Английн премиер лиг болон Фантази премиер лигийн тоглолт, тактик, солилцоо наймаа, анализ, таамаглалын тухай 7 хоног бүрийн Фантази TALK подкаст. Фантази премиер лигийн 10 дахь Английн премиер лигийн 11-р тойрогийн өмнөх дугаар эхлэх гэж байна. Энэ удаагийн Фантази TALK подкастаар 10-р тойрогийн тойм, 10-р тойрогийн онцлох тоглолтууд, 10-р тойрогийн онцлох тоглогчид мөн эхний 10 тойрогийн дараах байдлаар дэлхийд 1 болон 2 дугаар байранд яваа Фантази премиер лиг тоглогчдын 1-ээс 10 дугаар тойрог хүртэлх багийн ахлагч сонголт сэлгээ тэгээд нэмэлт чипүүдэд ашигласан хэсэг талаарх анализыг хүргээд тэгээд подкастын төгсгөлд 11-р тойрогийн багийн ахлагчаар хэнийг сонгол зүгээрээ гэсэн өөрийн бодлоо хуваалцаад энэ удаагийн подкаст өндөрлөнө. Эхний 10 тойрогийн дараах байдлаар Английн премиер лигийн хүснэгтийн байрлалыг ажвал Ливерпул клуб 28 оноотойгоор тэргүүлж байгаа 9 хожил 1 тэнцээ тэгээд 20 дугаар байранд өнгөрсөн жилийн премиер лигийн авраг Манчестер Сити клуб 7 хожил 1 тэнцээ 2 хожигдолтойгоор 22 оноотойгоор 6 оны зөрүүтэйгээр хойноос нь хойж байна. 3 дугаар байранд Лестер Сити клуб 20 оноотой. За эхний ингээд өвгөн байранд Челси 20 оноотойгоор ингээд тус яваа бол. За дунд хэсэгт Арсенал, Кристал Палас, Манчестер Юнайтед, Шеффилд Юнайтед, Борнмут, Вест Хэм гэсэн клубүүд эхний 10 байранд хүснэгтийг тэргүүлж байна. За хүснэгтийн сүүлийн 10 байранд гэх юм бол Тоттенхэм Хотспур эхний 10 тоглолтын дараах бодлого 3 хожид 3 тэнцээ 4 хожигдолтой байгаа. За тэгээд Wolverhampton Wanderers 2 хожил 6 тэнцээ 2 хожигдол. За ингээд доошлох юм бол хүснэгтийн 20 дугаар байранд Watford клуб 5 тэнцээ 5 хожигдолтойгоор 20 дугаар байранд 19 дугаар байранд Norwich City клуб 2 хожил 1 тэнцээ 7 хожигдолтойгоор 7 оноотойгоор 19 дугаар байранд 18 дугаар байранд 2 хожил 2 тэнцээ 6 хожигдолтойгоор Southampton клуб тус ийм байдалтай явна. Watford клубын тухайд үнэхээр муу формтой байна. Эхлээд сүүлийн 3 тоглолтын тухайд бол маш хамгаалж тоглож байна. Түүнийхээ үр дүнд 3 тэнцээг авчаад байна. Магадгүй хамгаалж агаад сүүл довтлохоор 1 гол хийгээд хамгаалъя гэсэн тийм стратеги тоглож байгаа юм болов уу? Norwich City клубын тухайд бүр хожигдлын цоврал дасгахгүй хэвээр үргэлжилсээр байна. Манчестер Юнайтед клубыг гайхамшигтайгаар хожсноос хойш Norwich City клубын сүнс сүлд нь үнэхээр алга болжээ. За 10 дугаар тойрогийн тухайд 5 дахь өдрийн шөнө Southampton талбайд Leicester City клуб зочлон тоглосноор эхэлсэн бөгөөд хагас сая өдөр бүтэн сая өдөр гээд энэ тойрогийн тоглолт дууссан болно. За энэ тойрогийн тухайд Фантази премиер лиг тоглогчдын хүрээнд гэх юм бол энэ тойрогт 138 оноо авсан байна. Хамгийн өндөр авсан нь. Тэгээд дунджаа тоглогчдод 49 оноо авсан. Нийтдээ 5 сая сэлгээ хийгдсэн байна. 5 сая гаруй. За хамгийн их сэлгээ хийгдсэн тоглогч нэг гэх юм бол Kevin De Bruyne гэртлээс эргэж ирсэн учраас маш их хүмүүс Kevin De Bruyne-ийг тэтгэлзүүлж гэж буцааж авсан байна. За 79,000
941 тоглогч вайлд картаа хэвлэжээ. За, Стерлингийг хамгийн их капитанаар тавьсан байна. Нөгөө талд энэ тойрогийн өмнөх топ 5 солилцоо намайг гэх юм бол мэдээж Варди, Кевин Де Брюн, Лестерийн Чилвелл хамгаалагч, Лестерийн хагас хамгаалагч Аяза Перез, Лестер Ситигийн Телеманс гэсэн тоглогчдыг хамгийн ихээр худалдаж авсан байгаа. Тэгэхээр өмнөх Барнли дээрсэн тоглолт тэрний өмнөх тоглолтуудын үр дүн нэг ажиглаж агаад Фантази премиер лиг тоглогчид маань Лестер Сити клубын тоглогчдод формтой байна гэдэг маш зөв одоо наймааг авдгууд тойргийн өмнө хийсэн эхнүүдээ болсон байгаа. Соутгемптоны талбайд нь 9-1 хацаатайгаар хоцсон Лестер Сити клубын тухайд. За, хамгийн их заагцсан тоглогч нь Агуэрог тэргүүлж байна. Учир нь Агуэро авгадал лигийн хүрээнд 3 дахь өдрөө тоглолцсон. Бүтэн 90 минутын турш тоглосон. Гол хийсэн. Тийм учраас ер нь бол хагасны тоглолтод тоглохгүй болов гэсэн яг тэрний дагуу болсон. Сэлгээгээр олж 12 минут тоглосон. Ямар нэгэн голд олцоогүй. Пуки бол Сүжан шах гэдэг Английн премиер лигийн анализ хийснээр бол одоо дахиж энэ тоглогчид форум дууссан гэсэн утгатай юм хэлсэн. Тэр нь үнэн байжээ. Пуки голдохгүй байна. Калум Вилсонг бас голын цовол зогсчод байгаа. Хамгийн их заасан байна. За, Эвертны Дин. Эвертон үнэхээр маш муу форумтай байгаа. Дин Фантази премиер лиг эхлэхэд маш хүмүүс сэтгэл хөдлөлийг авсан боловч тэр форумаа хадгалж чадсангүй. За, Арсеналын Абумаянг. Арсеналын давтахны шугам бол үнэхээр форумтай бас шилдэг тоглолтоо үзүүлж байгаа боловч дундын шугам бол хамгаалтын шугам эмэгцэгцгүй зохион байгуулалтаас болоод уртлын давтлагч нарт нэг бөмбөгөөр хангах хажуугаас хөндлөн пас өгөх боломжууд маш бага. Эхний 7-2-ын дараах байдлаар Абумаянг ерөөхдөө Арсеналыг чилсэн гэхэд болон тэгээд 8 бол 9-р тойрогийн ерөнхий байдлаас тоглолтоос ажиглаад Фантази премиер лиг тоглогч нар Абумаянгийг зааж эхэлсэн байна. За, ийм тойрогтоо солилцоо наймаатайгаар авдгууд тойрогийн тоглолтууд эхэлсэн. За, тэгээ үр дүн нь юу болов? Тэгэхээр Соутгемптоны талбайд Лестер 9-1, Манчестер Сити Астон Виллаг талбайд 3-1-ээр хоцсон. Брайтон холбоо Эвертны 3-2-аар талбайдаа Ватфорд Болон 2-1-ээр тэнцсэн байгаа. Гоолгүй ганц тоглолт нь Вест Хэм Юнайтед Шеффилд Юнайтедыг талбайдаа хүлээж аваад 1-1-ээр тэнцэж ивэнгэрээ энэ удаагийн тоглолт өндөрлсөн. Шеффилд Юнайтедийн тухайд бол премиер лигийн хамгийн сайн хамгаалттай багуудын нэг гэж бас хэлж болох байна. Мөн багийн тасалжуулагч маш сайн стратегич гэдэг нь ерөнхийдөө хэд хэдэн тоглолтоос ер нь ажиллагдж байгаа. Барнли клубын талбайд Челсиж очлоод 4-2-ын талбайдаа хоцсон. За, Ньюкасл Вулверхэмптны тавыг бас 1-1-ээр ивэнгэрээр өндөрлсөн. Арсенал Кристал Паласын тоглолт 2-2-аар өндөрлсөн байгаа. Ливерпул Тоттенхэмийг 2-1-ээр талбайдаа хоцсон. За, Норвич чин талбайд Манчестер Юнайтед 3-1 хацаатайгаар хоцсон байгаа. За, эдгээрээс Манчестер Юнайтед клубын Норвич 2-2-ын тоглолтын тухайд бол эхний 45 минутанд Манчестер Юнайтед клуб 2 тоглолтын цохилтыг олж аваад Антони Маршал Рашфорд хоёулаа Куулийг тавдан цохиод даваагүй байгаа. Тэгснээр Куул энэ удаагийн мөрөөдлийн багт орж исэн байгаа 2 тавдан цохилт хаасан. Тэгээ 8 удаа нийтдээ сейв хийсэн гэдэг үзүүлэлттэйгээр 16 оноотойгоор Манчестер Юнайтед клубын тухайд хоцсон. Тэгээд
Английн премиер лигт 2000 болон түүнээс дээш гол авсан анхны баг болсон байгаа. За Мактаминей, Рашфорд, Антони Марш гэсэн гол тоглоомын тоглогч голцсон гэсэн үзүүлэлтээр юм байна. За Ливерпул клубын тухайд өөрийнхөө гэртээ буюу Эмфилдд хийсэн одоо сүүлийн 45 тоглолтод ерөнхийдөө бол Клопын удирдлагад тоглосон 45 тоглолтынхоо 35-т нь хожоод аваад тэнцсэн. Ерөнхийдөө гитээ хожигдж байгаа гэдэг статистикаа хадгалж үлдсэн байгаа. Тоглолт эхлээл Harry Kane эхний минутанд голдол Tottenham тэргүүрээр ихсэн боловч тоглолтын 2 дугаар үед Ливерпул 2 гол хийн иргэн ирэлтийн Tottenham-ыг хожоод явуулсан. За Арсенал Кристал Палас хоёрын тоглолтын тухайд бол тоглолтын 5 болон 7 дахь минутанд Давид Луиз Сократес гэсэн хоёр төвийн хамгаалагч болонгоос исэн бөмбөгийг мөргөж голдоод Арсенал эхний 45 минутанд 2 тик гэсэн үр дүнтэйгээр өндөрлүүлсэн боловч тоглолтын 2 дугаар үед 2-2 хацаагатайгаар тэнцэж одоо Кристал Палас клубт баягдсан гэж ерөнхийдөө хэлж болно. Энэ тоглолтын онцлог гэх юм бол за 3 гол дээр вар утсан гэж хэлж ерөнхийдөө болно. Тэгээ нэг голыг нь вар үзээд тооцоогүй. За Захагийн пенальт дээр вар үзээд тэгээ Захад пенальт өгсөн байгаа. Захад өгсөн шаруудсан буцаагаад сүлд Сократес авалсан гол дээр бас вар үзээд ерөнхийдөө Callum Chambers-ыг хүний хөлд тэгэлсэн гэдэг шалтгаанаар ерөнхийдөө алдаа гаргасан гэж үзээд тэгээд тэр голыг тооцоогүй. Callum Chambers хөлд тэглээгүй бол Кристал Палас клубын тоглогч бөмбөгийг цөлчих байсан гэд нүдагийн голыг тооцоогүй. Ийм нэг сонирхолтой тийм нэг үг юм да ваа болон шүүгч гэсэн тийм сонирхолтой нэг тийм нэг кейс үүссэн тоглолт болсон. Ерөнхийдөө тоглолтын ерөнхийдөө зурагчид бол ваа болон шүүгчийг олоодаа харуулсан. Тэгэхээр бас хэдийгээр ваач гэсэн бас алддаг гэсэн бас тийм кейс байж болохоор ерөнхийдөө бас дүү зурагтай их гой тохиолдол болж гисэн байгаа. За эргээд одоо Челсигийн тухайд Кристиан Пулишич 2 дахь бүтэн 90 минут тоглоод хэтрик хийсэн. Кристиан Пулишич хэтрик бол нөгөө Лестер Ситигийн Аязо Перез болон Жеми Варди гэсэн хоёрын хэтрикт ерөнхийдөө дарагдаад нэг яригдаагүй өнгөрсөн байгаа. За Манчестер Сити клубын тухайд гэх юм бол Давид Силвагийн форм хэвээр үжилсэн нэг голын ассист. Тэгээ Кевин Дэ Брюн нэг ассист өгсөн. Нэг ассист өгснийг нь Стерлинг авалсан. Ерөнхийдөө бол Фантази премиер лиг тоглогчдыг ерөнхийдөө авалсан гэж хэлж болно. Мөн Манчестер Сити клубээс Фернандино төвийн хамгаалтанд тоглоод 2 шаруудас аваад улаан удас аваад талбайгаас чөлөөлөгдсөн байгаа. Манчестер Сити клубын тухайд хамгаалтанд хэнийг тоглох гэдгийг давтуутай гараатай биш болчиход байгаа. Нөгөө талаас дундын шогмонд бас их давтуутай яг тийм нэг гараа бас байхгүй байгаа учраас Фантази премиер лиг тоглогчдыг их төөрүүлж байгаа. Агуурыг сонгочхоо тэгээд Стерлинг юм уу эсвэл Бернардо Силва эсвэл Хесусыг гаргацдаг. За тэгээд Хесусыг сонгочих юм бол эргээд агуурад итгэжүүлээд гэх мэтлээ ингээд их эвгүй байгаа. Яг ингээд нэг ахлагчаас сонгочих. Тэрнээс бол хамгийн их системтэй нэгэн хэвийн чиг тоглож байгаа баг гэх юм бол Манчестер Сити клубыг хийж болохоор байна. Нөгөөтэйгүүд одоо
Фэнк лампад удирдах байгаа Челси клубыг бас хийж болохоор Челси клубын тухайд бол ерөнхийдөө хаалгаа хураа манахгүй байгаа ч гэсэн довтлогоо бөмбөг эзэмшилт довтлогоо бол үнэхээр сайн байгаа. За Арсенал клубын тухайд бол дундын шугам замбраагүй ерөнхийдөө их замбраагүй тоглолт үзүүлж байгаа юм. Их бөмбөгнөө ханаас хөөцөлдсөн гэх юм их улангассан их ич хүчтэй юм шиг мөртлөө тийм оновчтой амжилтууд байхгүй тоглолт үзүүлж байгаа. Манчестер Юнайтед клубын тухайд ер нь эргээд форма олж байгаа юм болов уу гэсэн дүү зураг харагдаж байна. За Ливерпул, Тоттенхэм хоёр клубын тухайд бол Ливерпулийн хаалгач Газинанга Ливерпул биш Тоттенхэмийн хаалгач Газинанга энэ тоглолтод 12 сейв хийсэн. Маш өндөр үзүүлэлт. Харамсалтай нь Норвич Ситигийн хаалгач Крүүллийн хэд 2 пенальти тавгуудын цогт хаасан гэдэг амжилтанд дагтаад чимээгүй өнгөрсөн болохоос биш. Тэгэхээр Фантази премиер лиг тоглогчид маань энэ Тоттенхэмийн хаалгач Газинангаг бас анхаалдаа авах зүгээр нэгдүгээр хаалгач маань ихэд бэлтээд яваад гэсэн хизээ ирэх нь тодорхойгүй байгаа. Ер нь бол 2020 оны 1 юм уу 2 сард ирэх гэж магадгүй. Гэхдээ тэр хүртэл бол ер нь Тоттенхэмийн Газинангаг бол ер нь хаалгачаа сонгоход бас буудах юм байхгүй болов уу гэж миний зүгээс бас үзэж байна. За энэ тойрогийн хамгийн олон голтой тоглолт Southampton татаад Leicester City. За тоглолт эхний 10 минутанд төвийн хамгаалагч Бен Чилвэл голцсон. 12 дахь минутанд Райан Бектранд улаан удас авсан Southampton-ы зүүн жигүүрийн хамгаалагч ингэсэн ихэд 19-11 удаа тоглох боломж үүссэн. Үүнээс хойш бол Leicester City клубынхаа ихэд гоолоор бөмбөгдсөн. 10 минутанд 1 гол дунджаар гэж хийж болно. Тэгээд ихэд хагас хамгаалагч Аяза Фез 19:30-57 минутанд хэдрэг Жеми Варди бас 45-58 минутанд хэдрэг хийсэн. Мөн энэ тоглолтод Leicester City-г найруулан тоглож Джеймс Мэдисон бас 1 гол оруулсан. За Юри Тилманс хагас хамгаалагч 1 гол, 2 гол, 1 голын дамжуулалт. Мөн жигүүрийн тоглогч Харви Барнес 1 голын дамжуулалт. Бен Чилвэл 1 гол оруулаад 2 ассист голын дамжуулалт өгсөн. Ингээд маш өвдөлтөй тоглолт болсон байгаа. Энэ тойрогийн хувьд мөрөөдлөн шгшавагт ямар тоглогч орж вэ? За харъя. За тэгээд тийм нийт 156 оноо мөрөөдлийн баг авсан. За мөрөөдлийн багт тоглогчид Варди 20 оноо. За Брайтон Альбаны тоглогч Нил Мопай 9 оноо 1 гол. За Манчестер Сити клубын Стерлинг 11 оноо 1 гол. За яагаад 11 оноо авчваа гэхээр Стерлингийн тухайд бонус оноо нэмэгдэнэ гэсэн тийм нэг босгон дээр байсан учраас бонус оноо нэмэгдээд тэгээд 11 оноо авснараа мөрөөдлийн шишаагт орж ирсэн байгаа. За Юри Тилманс Leicester City клуб за 11 оноо. За Вилиан 1 гол 12 оноо хамгийн гол нь бонустайгаа. За Кристиан Пулишич хэдрик 20 оноо Челсигээс. За Leicester City клубээс Аяза Перез хэдрик 20 оноо. Тэгээ энэ тойрогийн гол топ тоглогч нь болсон байгаа. За Leicester City клубын Чилвэл 1 гол, 2 голын дамжуулалт. Тэгээд хаалгаа хураа мансан гэдэг үзүүлэлтээр 19 оноо. За Newcastle клуб би хамгаалагч Ласкелас 10 оноо. За бас дамжуулалт гэсэн Фернандес хамгаалагч 8 оноо гээд мөрөөдлийн шагт орж ирсэн байна. За мэдээж хаалгач Newcastle City клубын Крүүл. За энэ тойрогийн хамгийн өндөр оноо авсан тоглогч нь нийт 138 оноо авсан. За Англи улсын иргэн байна. Марк Ньютон. За Марк Ньютоны тухайд бол бага хайцсан байна гэж би ихэд бага хаяагүй байна. Ер нь бол нийт 8 сэлгээ хийсэн. Ер нь бол
явж байгаа маань. Багийн үнэлгээ нь 99.1 гэдэг ер нь бол хөнсөн байна. За эдний багийн тухайд бол ваадыг ахлагчаар тавиад 40 оноо. За тоглоонд ваадтай хамт Абрахам за нэг голын дамжуулалт өгсөн 5 оноо. За Аяза Пез, Хедрик, Бернардо Силва 3 оноо. Бернардо Силва маш их төлөвлөсөн боловч энэ удаагийн тоглолтод их бүрэлдэхүүнтэй тоглосонгүй. За Кристиан Пулишич 20 оноо. За Стерлинг 11, Чилвэл 19, Ната Аке 8. Болон сүүлийн 3 тойрог ерөнхийдөө хаалга хураамаасан. Тэгэхээр Болонтой хамгаалагч маш өндөр оноо авч байгаа. Ната Аке маш сайн тоглож байгаа. За Вулверхэмптний Коди түүний хамгаалагч 2 оноо. За Александр Арнольд тэгээ хаалгачаар Эдисон Ситиг ингээд нийтдээ 134 оноо авсан байна энэ тоглогчийн тухайд. За өнөөдөр миний голлон ярих гээд байгаа сэдв гэх юм бол багийн ахлагчийг хэрхэн сонгох вэ? Энэ гэдэг бол их маш их сонирхолтой их чухал сэдв байна. Багийн ахлагчаа зөв сонгоод тавьчих юм бол тухайн тойрогт авж байгаа онооны 3-1 зарим тохиолдолд тал оноог багийн ахлагч авчрах боломж байна. Бусад тоглогч нар хичнээн муу тоглосон ч гэсэн багийн ахлагчаа зөв сонгочих юм бол тухайн тойрогийн дундаж онооноос шууд давах боломжтой байна. Тэгэхээр би өнөөдөр багийн ахлагч нарыг одоо эхний 10 тойрогийн дараах байдлаар яаж сонгол зүгээр юм бэ гэдэг анализ хийж үзлээ л дээ. За эхний 1-р тойрогийн тухайд бол Стерлингийг багийн ахлагчаар сонгох хэрэгтэй байсан. Тэгэхээр Стерлингийг бас олон Фантази премиер лиг тоглогчид ихэд сонгосон баг. Стерлинг 20 оноо авсан топ тоглогч нь. За 2-р тойрогт бол Пукки Норвич Ситиг 17 оноо авчилсан. Багийн ахлагчаар сонгосон бол хамгийн өндөр оноог авах байсан байна. За Сала 2-р 3-р тойрогт 15 оноо авчилсан. 4-р тойрогт бол Варди Агуэро 2 тус 16. Багийн ахлагчаар сонгосон хүмүүс бол хамгийн өндөр оноог багийн ахлагчаар авчилсан байна. За 5-р тойрогийн тухайд Тоттенхэм клубын Хёнсон Мин 16 оноо. За 6-р тойрогийн тухайд Бернардо Силва, Хедрик 19 оноо. 7-р тойрогт Мат Дохоти, Вулверхэмптний хамгаалагч 15 оноо. 8-р тойрогт Тарари, Вулверхэмптний хагас хамгаалагч 16 оноо. За 9-р тойрогийн тухайд Алонсо мэдээж ахлагчаа сонгосон бол 14 оноо. За 10-р тойрогийн тухайд бол Аяза Пез, Жеми Варди, Кристиан Пулишич тус 20 оноо авсан. Энэ гурав аль нэгийг ахлагчаа сонгосон бол хангалттай өндөө оноо авах байжээ. Тэгэхээр бүгд ингэж ахлагчаа сонгохгүй байгаа. За тэгэхээр эхний 10 тойрогийн дараах байдлаар Golden Shot олсон топ 10 тоглогчийг ингэж агсаа харах юм бол юм байна. За эдгээрээс 6 нь хагас хамгаалагч дундын шугам тоглож байгаа довтлогоо дэмжсэн. 2 нь довтлогч, 2 нь хамгаалагч гэсэн. Тэгэхээр ер нь бол хагас хамгаалтын шугамаасаа ер нь ахлагч сонгох юм бол ер нь оновчтой байх шүү гэж одоо эхний 10 тойрогийн дараах байдлаар ер нь хийж болохоор байна. Түүнээс гадна за аль багаас ер нь голчлон одоо энэ ахлагч сонгуул зүгээрээ харахаар Манчестер Сити клубээс нийт 3 удаа ихэд энэ ахлагч сонголтод орж ирсэн байна. За Стерлинг, Агуэро, Бернардо Силва. За Челси клубээс бас 2 тоглогч орж ирсэн. Кристиан Пулишич, Алонсо хамгаалагч, Кристиан Пулишич бол довтлогч. Ливерпулээс 1 удаа мэдээж Сала. Гэхдээ Мане бол ер нь давхар сонголтод явж байгаа. Лестер Сити клубээс 3 удаа орж ирсэн. Мэдээж Аяза Пез, Варди. За Вулверхэмптон клубээс бол Дохоти Тарари 2 орж ирсэн. Тоттенхэм клубээс 1 удаа, Норвич Сити клубээс 1 удаа гэх. Тэгэхээр ихэд Ливерпул, Челси, Манчестер Сити, Лестер гэсэн энэ 4 багаас л ер нь ахлагчаа сонгуул ахлагчаа тухайн тойргийн
ямар багтаа тоглож байгаа гэсэн онцлогийг нь сайн судалж байгаа сонгох юм бол юм өндөр оноо авчлаад байна. 10 дугаар тойрогийн тухайд премиер лигийн сайтнаас ихэд судалгаа явуулсан байгаа. Энэхүү судалгаанд бол 10 дугаар тойрогт багийн ахлагчаараа хэнийг сонгох вэ гэхэд одоо судалгаанд оролцогчдын нийт 43% нь Кевиндэ Брюнийг ихэд ахлагчаараа сонгоно гэж хариулсан байна. 2 дугаарт нь болохоор Стерлингийг 30% нь сонгоно гэсэн байгаа. Агуэрыг 14%, Саалаг 7%, Манаг 6% гэдэг. За гэтэл нөгөө багийн ахлагчаараа тэгээд за бодит байдал дээр одоо хэнийг хамгийн их Фантази премиер лиг тоглогчид сонгосон бэ гэхлээр Стерлингийг хамгийн их сонгосон байна. Тэгээд Стерлинг бол нийтдээ 22 оноо авчирсан байгаа. Ахлагчаа сонгогдсон тохиолдолд Кевиндэ Брюн болохоор 8 оноо гэдэг нийтдээ 16 оноо гэдэг. Тэгэхээр бас энэ санал асуулгын үр дүн бол бас л их ойлцоо хамтай гарсан байна. Гэхдээ Стерлингийг энэ одоо ахлагчаа сонгосон нь оновчоос сонголт биш. Ягаад гэвэл Аяза Перес, Жеми Варди, Пүлишич гэсэн 3 тоглогч тус үедээ 20 оноо авчаад байхад энэ 3-ын аль нэгийг ахлагчаа сонгосон бол оновчтой байсан. Тэгэхээр одоо ингэ Фантази премиер лиг тоглогчд нэхэд алдчихаа гэж хэлж болно. 10 дугаар тойрогт дэлхийн Фантази премиер лиг тоглогчдыг хэрэгүүлж байгаа нэг танер. За энэ Англи улсаас олдсож байгаа бөгөөд нийт эхний 10 тойргийн дараах байдлаар 699 оноо авсан. За дэлхийн бүх лигүүдийг тэргүүлж байгаа. За ийм баг байна. Нөгөө танилцуулах баг маань болохоор бас Англи улсын иргэн Вилли Маунт FC гэсэн баг байна. Нийт 692 оноо авсан байна. За энэ хоёр багийн тухайд би хайцуулан багийн ахлагч нарыг нь одоо хэнийг сонгож вэ? Нийт тойрогт тус бод хэдэн оноо авч вэ? Тэгээд тойрогт тус бод ямар одоо солилцоо наймаа хийж вэ гэд анализ хийж үзлээ. За тэгэхээр нэгдүгээр тойрогт бол нэг танарын тухайд 107 оноо авсан. Багийн ахлагчаараа Саалаг сонгосон. Гэхдээ Саалаг трипл капитанаас сонгоод шууд 36 оноо авсан байгаа. Тун сонирхолтой. Ингээд 107 оноо авсан бол ихээ шууд дэлхийн ранкийг тэргүүлж эхэлсэн. За 2 дугаар тойрогт 86 оноо авсан. Багийн ахлагчаараа Маныг сонгосон. Маны 26 оноо авчихсан. Гэхдээ 2 дугаар тойрогт солилцоо наймаа хийхдээ вайлд карта шууд хэрэгэлсэн байгаа. Тэгэхээр энэ Фантази премиер лиг тоглогчийн тухайд бол 1-р тойргийн тухайд ерөнхийдөө тоглогчдын форм, ерөнхий байдал зэргийг ажиглаад 2-р тойрогт багаа дахин цааш нэ бүтүүлсэн байгаа. Тэр нь ч онсон бололтой. За тэгээ 3-р тойрогт 62 оноо ерөнхийдөө оноо нь буурчин дээ. Гэхдээ багийн ахлагчдаа Саалаг тавиад нэг сэлгээ хийсэн байна. Саалаг 30 оноо авчирсан. 4-р тойрогт 82 оноо аваад Агуэрыг ахлагчраа тавиад нийт 32 оноо. Тэгээ энэ тухайн ерөнхийдөө Фантази премиер лигийн бас чип ашигласан ерөнхийдөө free hit play гэдэг 3 тоглогчийг сэлгээд тэр 3 тоглогчийн дараагийн тойрогт ерөнхийдөө буцаад одоо 8 хийгэн юм шиг болдог байгаа. Энэ чип ашигласан байгаа. Тэгээ нийт 80 оноо авсан. За 5 дугаар тойрогт 72 оноо ахлагчраа Саалаг тавьсан. 18 оноо нэг сэлгээ хийсэн. За 6 дугаар тойрогт 57 оноо авсан. Тэгэхээр дунджаас дээгүү Стерлингийг багийн ахлагчраа тавиад 0 оноо авсан. Тэгээ хамгийн гол нь дид ахлагчраа Маныг тавиад Маны ерөнхийдөө гол аваагүй 4 оноо авсан байгаа. Тэгээ энэ тойрогт болохоор 2 сэлгээ хийгээд гарах 4 оноо гээд энэ тойрогт бол ингээд 53 оноо авсан. Энэ тойрог бол их багийн ахлагчаа зөв сонгоогүй тойрог болсон байна. За 7 дугаар тойргийн тухайд бол нийт 68 оноо авсан. Нэгтээ нөгөө бенч буст плей буюу сэлгээнд байгаа тоглогчдоос оноо авах боломжоо ашигласан энэ чипээ. Тэгээ нийт 3 сэлгээ хийгээд 8 оноо гасуулахаар болсон. Тэгээд Вардаг багийн ахлагчраа тавиад 24 оноо авсан. Тэгэхээр энэ бол энэ тойрог бол ер нь их хийсэн 3 сэлгээнийхээ гасганааг бол нөхцөн тойрог гэж болохоор. За 8 дугаар тойрогт нийт 65 оноо авсан. Багийн ахлагчраа Стерлингийг тавиад Стерлинг гол аваагүй 4 оноо сэлгээ хийгээгөө. За 9 дугаар тойрогт тэгэнгүүт нь маань дахиад
За багийн ахлагчаараа Кенийг тавиад нийт 46 оноо авсан. Кен голдаагүй. За 2 сэлгээ хийсэн. 10 дугаар тойрогт 66 оноо авсан. Багийн ахлагчаараа Абумаингийг сонгоод Абумаин голдаагүй 4 оноо 1 сэлгээ хийсэн гэдэг. Тэгэхээр энэ тоглогчийн тухайд бол 8, 9, 10 дугаар тойрогт бол тойрог за 6 дугаар тойргийн багийн сонголт үнэхээр муу багийн ахлагчаа зөв сонгосон бол одоо хэдийгээр дэлхийн ранкны нэгт явж байгаа ч гэсэн 2 дугаарт явж байгаа Вильям Маунт багаасаа оноогоо таслах боломжтой байсан гэж ерөөдөө ажиллаж байгаа. Гэхдээ багийн ахлагчаа буу сонгосноос болоод тэгээд ерөөдөө 699 оноотой 2690 оноотой Вильям Маунт ерөөдөө ойртод ирсэн байгаа. Тэгээ хамгийн гол нь энэ тоглогчийн тухайд бол нэг тойрогт унджаад 69 оноо авч ижээ гэж ерөөдөө хийж болохоор маш өндөр үзүүлэлттэй. Тэгээ нийт 10 сэлгээ хийсэн мэн 10 тойргийн дараах байдлаар хамгийн гол нь 2 чип ашигласан. Энэ багийн нийт үнэлгээ нь 101.7 банкнд нь 0.5 гэсэн 5 евро байна. За энэ тоглогчийн хувьд ингэж тоглосон маш их хөдөлгөөнтэй тоглолт үзүүлсэн. Ерөнхийдөө сужаа шахах хийснээр бол Фантази премиер лиг гэдэг бол усаж байгаа устай адилхан. Тогтвол ус шиг ингээд тогтвол байх юм бол тийм амжилт үзүүлдэггүй. Мөн ихний 10 тойргийн дараах байдлаас ерөнхийдөө ажилтгаа харах юм бол яг хуу бага хайцсан хүмүүсийн тухайд бол ямар нэгэн азар нэг өндөр оноо нэг удаа ч юм уу 2 удаа авах тийм боломж байна. Гэхдээ нэг багт бүтэн 38 тойрон тууш тийм давтагтай тоглолт үзүүлэхгүй байх жишээ нэ. Тэгэхээр энэ тоглолтын тухайд бол ямар ч гэсэн нэг удаа 46 оноо авснаас биш дандаа 46-аас дээш оноо авч ирсэн гэсэн маш өндөр үзүүлэлттэйгээр явж байна. За даачи 2 дугаар байранд яваа Вильям Маунт FC багийн тухайд бол их бас их сонирхолтой дүү зураг ажиллаж байгаа энэ багийн тухайд. За бас Англи улсын лигийн мэнд дэлхийн чансааны хоёрт явж байгаа. Нийт багийн үнэлгээ нь 103 сая паунд. За нийт 10 сэлгээ хийсэн энэ багийн тухайд банкнд 0.4. За баг бол үнэхээр үнэлгээ сайжирсан байна. За ихний тойрогт 71 оноо авсан. Ахлагчаараа агвараа сонгоод агвараа нэг гол авсан гэдэг үзүүлэлтээр ассист өгсөн гэдэг үзүүлэлтээр нийт 10 оноо. За 2 дугаар тойрогт 61 оноо бас агвараа ахлагчаараа сонгосон 1 сэлгээ хийсэн. 3 дугаар тойрогт 65 оноо. Харикеныг ахлагчаараа сонгосон. Харикен голдагваа бас 1 сэлгээ хийсэн. За 4 дугаар тойрогт агварыг ахлагчаараа сонгоод нийт 77 оноо авсан. Агварын 77 онооных нь хагасыг буюу 32 оноог шууд авчирсан. Нийт 2 сэлгээ хийсэн 4 оноог асуулсан. 5 дугаар тойрогт 67 оноо авсан. Мөн л Манчестер Сити клубын давтагч хүн агварыг ахлагчаараа сонгоод агвараа нэг гол авсан гэдэг үзүүлэлттэйгээр 12 оноо авчирсан. 1 сэлгээ хийсэн. 6 дугаар тойрогт бас л хүн агварыг сонгосон. Нийт 77 оноо авсан. Сэлгээ хийгээгүй. 7 дугаар тойрогт 74 оноо авсан. Жеми Вадыг ахлагчаараа сонгоод 24 оноо авсан. Буюу 2 сэлгээ хийсэн. Өмнөх 6 дугаар тойрогт сэлгээ хийгээгүй учраас энэ удаа оноо асуулаагүй. За 8 дугаар тойрогт 46 оноо авсан. За яг дунджаас дээгүүр үзүүлэлт ахлагчаараа агварыг сонгосон. Энэ бол алдсан агварыг сонгосон. За 1 сэлгээ хийсэн. 9 дугаар тойрогт багийн ахлагчаараа Абрахамыг сонгоод оноо авцаагүй 38 оноо авсан. За тэг. За ерөнхийдөө бол 8 9 дугаар тойргийн хувьд бол ерөнхийдөө дэлхийн нийтээр ерөнхийдөө Фантази премиер лиг тоглогчид ерөнхийдөө муу тоглосон. Түүнээс гадна хүсэлтийг тэргүүлж байгаа топ баг Манчестер Сити, Ливерпул, Челси гэсэн Тоттенхэм, Арсенал гэсэн клубүүдийн гол одоо Фантази премиер лиг тоглогчдын багтаа авсан байгаа тоглогчд нь голдсон биш. Дандаа тийм нэг тооцооллын бус тоглогч нар ихэд голдсон, гол багтаа тэмцээн ихтэй тоглолтод боож өнгөрсөн байгаа. Тийм учраас ихэд дэлхийн нийтээр баг оноо авсан. Бас Вильям Маунт FC ч гэсэн 38 оноо авсан байна. Их баг үзүүлэлт. 10 дугаар тойрогт энэ багийн хувьд 120 оноо авсан. 10 дугаар тойрогт 138 оноо хамгийн их нь авсан байгаа. Тэгэхээр тэр бол бага хайцсан хүний хувьд тухай авсан оноо. Гэтэл энэ бол бага 7 хоног бүр өдөрдөж байгаа хүн 120 оноо авсан. Энэ бол тэгэхээр нэг сохор аз биш. Ихэд юм бол
тэм тооцооллого дүн 100 оноо авсан гэсэн үг. Тэгээ 2 сэлгээ хийсэн байна. Тэгээ хамгийн гол нь Жеми Вардыг трипл капитанаараа сонгоод шууд 120 онооны тал оноог 60 оноог нь авсан. Тэгэхээр хэрэгтэй зөв үед трипл капитанаа ашигласан гэхээр энэ бол Мэлэн Маунт FC-ийн ашигласан гэж хааж болж байна. Тэгэхээр энэ хоёр дэлхийн чансааны 1 болон 2 дугаарт явж байгаа багийг харьцуулах юм бол дэлхийн чансааны 1 дугаарт явж байгаа багийн хувьд эхлээл шууд трипл капитанаа ашиглаад өндөр оноо аваад тэргүүдэд ирсэн болж одоо болохоор ингээд нэг элчин солраад ингээд гүйцэтгэх гэж байна. Гэтэл Мэлэн Маунт FC багийн тухайд тогтмол нэг 70 гэсэн оноотойгоор энэ тогтмол тоглолт үзүүлж байгаад 10 дугаар тойрогт трипл капитан гэсэн боломжоо ашиглаад өснөх дэлхийн ранкны 2 дугаарт орж иж чинь гэхээр ийж байгаа нэг сонирхолтой. Ягаад гэвэл хойноос ингэж гүйцэж байгаа. Тэгсэн мэтлээ энэ Мэлэн Маунт FC багийн тухайд одоо чипүүдээ ихэд тийм их ашиглаагүй. Одоо bench boost, hit play, тэгээ wild card гэсэн боломжууд нь байгаа. Тэгэхээр энэ багийн тухайд бас ерөөхдөө нэг дунджаар нэг 60-аас 2 оноо авдаг гэсэн дунджаад хадгалаад явж чадлын ерөөхдөө нэг ява бага удахгүй гүйцэх болов уу гэж миний хувьд бас бодож байна. Түүнээс гадна багийн нийт үнэлгээ 103 учраас солилцоо наймаа хийсэн ч гэсэн ер нь их сонголттой байна. Энэ тоглогчийн онцлог бол дандаа тоглогч нарыг ерөөхдөө багийн ахлагчаараа сонгодог баг шүү. Мэлэн Маунт FC-ийн тухайд бол тоглогч нарыг нэг тайнерын тухайд бол бас л Ливерпулээс Сала, Мане, Стерлинг гэдэг сэдв клубээс тоглогчдоо бас багийн ахлагчаараа сонгосон. Гэхдээ нэг тайнер багийн тухайд Стерлингийг багийн ахлагчаараа сонгосон сонголт их онохгүй байгаад байгаа. Стерлингийг 2 удаа багийн ахлагчаараа сонгоод ямар ч оноо авцраагүй. За Harry Kane, Абамаянг хоёрч гэсэн бас оноо авцраагүй байгаа. Тэгэхээр дунджаа 60 олон түүнээс дээш оноо аваад байх юм бол дэлхийн чансааны эхний авт ерөнхийдөө явах боломжтой. За олон нутгийн лигүүд бол 60-аас дээш л оноо дунджаа 60-аас дээш оноо аваад байх. Тэгээд ер нь олон нутгийн лигийг тэргүүлэх боломжтой гэж хэлж болохоор байна эндээс. Багийн ахлах сонголт бол маш чухал. Мэлэн Маунт FC-ийн тухайд 8 бол 9 дугаар тойрогт багийн ахлагчаа зөв сонгоогүй болохоос биш. Бусад үед нь багийн ахлагчаа маш зөв сонгосон 10 тойрогийн тоглолтынх нь 8-д нь багийн ахлагчаа зөв сонгосон. Хоёрт нь багийн ахлах сонголтын дээр алдсан. Энэ бол маш зөв үзүүлэлт. Тэгэхээр магадгүй 10 тойрогийн тоглолтын 8-д нь багийн ахлах сонголтын дээр алдаад хоёрт нь онсон байх юм бол тэгээд хойшоогоо л явна гэсэн. За энэ хүн тэгэхээр одоо ирэх 11 дугаар тойрогт хэнийг багийн ахлагчаа сонгох вэ гэдэг бол маш чухал үзүүлэлт байна. За 11 дугаар тойргийн тухайд бол багийн ахлагчаар Манчестер Сити клуб Манчестер Сити клубын талбайд Southampton жолчлон тоглоно. Southampton клубын тухайд Leicester City клуб дэгстэйгээр хожигдсон гэсэн тийм нэг муу дүнтэй байгаа. Тэгээд Manchester City клуб бөмбөг 70-аас дээш хувьтай эзэмшиж шахаж давтаж тоглоно. Southampton клубын тухайд одоо хамгаалж тоглоно. Маш их хамгаалж одоо их олон хожигдталтайгаан баг эвлэрсэн шахуу ч юм уу эсвэл тэнцэн нэгээд автобус тактикаар тоглоно гэдэг их тоглохоор энэ тоглолтоос их говь тэг ч юм уу дүүв тэг гэсэн үр дүнтэй болох болов. Тийм стигмигээ хожигдохгүй байхаа. Тэгэхээр энэ бол Манчестер Сити клубээс ер нь багийн ахлагчийг сонгуул их зүгээр юм болов уу гэж миний хувьд хаад байна л да. Борнмут Манчестер Юнайтедийн тоглолт бол Борнмутын талбайд Манчестер Юнайтед очсон. Гэхдээ Борнмут маш их хамгаалт цайтай учраас Манчестер Юнайтед бас их тоглолцод их төлөвлөж бас боломгүй байна.
Арсенал Вулверхэмптон клубын тухайд бол ер нь бас хэцүү Вулверхэмптон ер нь хожих байх. Гэхдээ яг хэлж мэдэхгүй. За Астон Вилла Ливерпул. Астон Вилла талбай дээр Ливерпулийг хүлээн авна. За энэ тоглолтыг бас яг яахыг бас Ливерпулийн хувьд тийм их сүүлийн үед тийм форм сайтай биш байгаа. Брайтон Норвич маш их хамгаалж байгаа. За Брайтон талбай дээр ер нь хожин. Гэхдээ нийл мохбай тийм олон гол оолохгүй байхаа. Sheffield United Barnley энэ бол тэг дүнтэл тоглолт болж мэднэ. West Ham Newcastle бас гол авахгүй. Watford Chelsea бол маш их хамгаалж байгаа. Chelsea хамгаалтыг сэтэлгүй юу гэдэг л асуудал байна. Chelsea хэрэг хамгаалтыг сэтэлнэх юм бол Chelsea клубын бас тоглогчдоос ахлагчаа сонгож болно. Crystal Palace Leicester. Crystal Palace хамгаалт сайтай баг. Leicester City. За энэ удаа яг ваадны ч юм уу сонгож болно. Гэхдээ ер нь за Everton-ны талбайд Spurs Everton форм муутай байгаа. Tottenham хамгаалт сайтай. Эндээс хүлээлтгүй. Тэгэхээр ер нь бол Leicester City, Chelsea, Manchester City говаас л ер нь багийн ахлагчаа сонгоод зүгээр юм болов уу гэж миний хувьд ер нь хэлэхээр байна. За өөрсдөд Manchester City, Chelsea, Leicester клубээс ямар тоглогч байна? Энэ говийн айл нэгийг сайн бодож байгаа багийн ахлагчаа сонгоорой. За түүнээс гадна би түүн нэг юм хэлэхээ мартсан байна. Энэ нь болохоор нэг түүх давтагдсан байгаа. За авдуу тойрогийн нэг тойрогийн одоо эхний тоглолтод Leicester City клубын Вади Пез одоо нэг хедрик хийсэн. Тэгэхээр нэг клубын хоёр тоглогч одоо хедрик хийсэн тохиолдол байдаг юм болов уу гэдэг ингээд түүхсгөө хаасан чинь 2003 онд Арсенал клубын Герман Пенант Роберт Парис нар болохоор бас хедрик хийжсэн юм байна. Энэ амжилттай ихэд юм бол Аяза Пез болон Жими Вади гэсэн тоглогч нар зэгсэж ирсэн. Сонирхолтой нь юу гэх юм бол эдгээр хоёр хос тоглогчид хоёулаа Southampton клубын эсрэг одоо хос хедрик хийжсэн нэг сонинд авцал болсон байгаад байгаа. За ирэх 11-р тойрогт багийн ахлагчаа зөв сонгоод өндөр оноо авахыг хүсье. За мөн дараагийн дугаарт мөн сонирхолтой бас анализуудыг хүргэх болно. За анхаарал тавьсан баярлалаа. Английн премиер лиг болон Фантази премиер лигийн тоглолт, тактик, солилцоо наймаа, анализ, таамаглалын тухай 7 хоног бүрийн Фантази TALK подкаст